Энэ өдрийн ажлаа баг хангаа өртөөний ажилчдаа уулзалт хийж эхлүүлсэн юм а. Баг хангааг дагуул хат болгон хөгжүүлэх төлөвлөлт гаргасны дагуу төмөр замчид өөрсдийн амьдарч байгаа байр суурийг сайжруулах талаар төлхөө хөндөж ярьлаа. Төмөр замчдын ар гэрээхэнд ажиллаж хөдөлмөрлөх боломж хэрхэн бүрдүүлэхийг мөн уулзалтаар ярилцсан юм. Ахуй үйлчилгээний цогц байгууллага байхгүй учраас иргэд хамтраад хийхэд дэмжлэг хэрэгтэй байгаагаа энэ үеэр хэлж байлаа. 2000 гаруй он Улаанбаатар төмөр замын хэмжээнд манай 12 айлын 10 сус хувьчлагдсан. Энэ хувьчлалаар хүмүүс 10 сусаа хувьчилж авснаас хойш шилжин ирж ажиллаж байгаа, томилогдож ирж ажиллаж байгаа замчид одоо залуучууд бол одоо орох өнөөдөр 10 сусны асуудал бол хүнд байна. Тос дүүргийн иргэд сонгогчдоо уулзах үеэр сургууль цэцэрлэгийн хүрэлцээ багтаамжийг сайжруулахад цаашид ямар бодлого баримтлахыг нэр дэвшигч байгальмаагаас асуусан. Улаанбаатар хотыг 2020 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөний тодотгол 2030 он хүртэлх хөгжлийн чиг хандлагын баримт бичгийг баталж баг хангаа дүүргийг дагуул хот болгон хөгжүүлэхээр ерөнхий төлөвлөлтийг хийсэн. Энэхүү төлөвлөлтөд иргэд хүндэж байгаа асуудлыг бүрэн шийдвэрлэхээр тусгасныг тайлбарлаж өгсөн юм а. Заавал өндөр байрлах байшин барихаас илүүтэй сайн хашаа хөтөлбөрийг үр дүндээ хэрэгжүүлэх боломжийг баг хангаа иргэд сонирхож байла. За өнөөдөр баг хангаа дүүргт ирж ажиллалаа. Тэгээд баг хангаа дүүргийн ерөн цаашдын одоо хөгжил ялангуяа одоо улсын хурлаар баг хангаа дүүргийн ерөнхий төлөвлөгөө батлагдсан, хэсэгчлсэн ерөнхий төлөвлөгөө нийслэлийн эрдэм төлөөлөгчдийн хурлаас баталсан. Тэгэхээр баг хангаа хөгжлийн талаар хүмүүсийн санал бодлого гомдол, за тэгээд энэ явж байгаа үйл ажиллагаа ажлын байртай болох, за үйлдвэрлэлийн бүсийг энэ баг хангаа дүүргэд бий болох талаар ярилцлаа.